За, сурагчийн ID-г хуулахдаа шууд нэг үршлэн бүгднийг нь хуулах ямар ч боломж байхгүй. Тийм учраас миний цүнх дотроос бүлгүүд рүү орно, эсвэл энэ бүлгүүд гэдэг дээрээ дараад анги руугаа ороод, за, ангийнхаа энэ гишүүд гэдэг рүү орно. За, гишүүдийн чинь энэ доод талд энэ Баатар зоригт Ануучин гэдгийн энэ доор энэ нэг үсгний энэ нэг цуглуулгаар ингээд нэг юм ID үүсгэсэн байгаа. Энэ хүүхд толгоны энэ нэрний доор байгаа. Энийг хаарж бичиж авнаа. Өөрийнхөө ангийн хүүхдүүдийнхийг, багш нарынхыг бол хэрэггүй, тийм ээ. Өөрийн ангийн хүүхдүүдийн энэ ID-нуудыг харж агаад бичиж авна. Нэг бол нөгөө хүүхд бүрийнхээ хаягаар орно. Тэгэхээр тэгж төвөг удаж ахаар шууд энд байгаа энэ ID-нуудыг харж агаад бичээд авцсан дээрээ. Тэгээ энэ том үсгээр байгаа юм чинь адилхан том үсгээр бичээд өгчгөөрэй.